걔네가 좋아해. 지니위 50 트로보메세스 볼트득. 이스불 오로르 힐벨테 문 어떤 양진 오르크테 베득. 깁치 북 이스우디 보미 29.9 호이든 게인 아고득득득 월 미토콘드리드 박힘제니 게인 아고득득. 대헤르 이스드 오일 차거 20,000 거춤 게인 베득완. 지니 게인 게득 월 데인히 보유 디즈옥스 리바 누클레 호칠기 우르트 몰레쿠리 네긴 지직 히스기임. 히르웨 치 오리히 게인 아고득득 바가 북 데인히 дарааллуулж тавьбал энэ нь ердөө чиний 6 хөлний хэмжээтэй чинь тэнцэх болно. Гэвч энэ нь нэрчлэгдээд ердөө 1 эсийн бөөмөд багтах тийм өчүүхэн зай гэзэлдэг гэд боддоо. Дээнхэн, сахар, фосфорын хүчлийн үлдэгдэл болон аденин, тимийн, цитозин, гуанин гих дөрвөн төрлийн азотлаг суурайс бүрдсэн давхар мушга молекул юм. Дээрх дөрвөн азотлаг суурийг удамшлын код гэж нэрлэх нь ч байдаг. Эдгээр азотлаг суурийн тоо болон дараалал нь тухайн амьд биетийг сармагчин уу, үх рүү, эсвэл банан юм уу, эсвэл хүн юм уу, нарс юм уу гэдгийг шийдвэрлэдэг байна. Ихэнх генүүд нь өвөрмөц уурга бүтээх жор гэж хэлж болно. Энэхүү жарууд нь эцэгийнхээс хүүхэдт нь үе удмаас үр удамд нь дамжин ирдэг. Хэн нэгэн чамайг аавтайгаа адилхан үстэй байна гэдэг нь чи аавынхаа үснийхаа гений өвлсөн гэсэн үг. Чи аавынх шигээ буржгар үсийг ургуулдаг үсний уутны эсийг бий болгодог уургийн генийг ааваасаа өвлөн авсан байна гэж хэлж байгаа хэрэг. Гэхдээ хэн ч ингэж хэлэхгүй товчхон амрахнаар нь л хэлнэ. Ер нь ген нь эс хэрхэн үйл ажиллагаа явуулах тодорхой шинж чанартай байхыг илэрхийлдэг. Тодруулбал, генийн зохицуулалт нь эсийн доторх үйл ажиллагааг хянах, өөр өөр эсийн янз бүрийн үйлчлэлийг хаадаг юм. Чиний генийг агуулдаг ДНХ-гийн урт молекулууд нь хромосомыг бүрдүүлдэг. Өөр төрөл зүйлийн амьд биет бүр өөр өөр тооны хромосомтой. Жишээлбэл, хүнд 23 хос хромосомоос бүрдсэн 46 хромосом хүний геномыг бүрдүүлдэг. Энгийнээр хэлбэл 23 хос хромосомтой. Харин шимпанзе 24 хос, макака сармагчин 21 хос, үхэр 30 хос, тахиа 39 хос, жимсний ялаа 4 хос, банан жимс 11 хос хромосомтой байдаг. Гэх мэт зүйл бол хромосомын тоогоороо арилцсан адилгүй байдаг. Тэгвэл бидний хромосом дахь ДНХ-гийн хідэн хувь нь бусад төрөл зүйлтэйгээ ижилхэн байдаг вэ? Жишээ нь, макака сармагчныхтай бидний хромосомын 93% нь ижил байдаг бол, харин шимпанзе сармагчны хромосомын 98.5% нь бидэнтэй ижил юм. Тэгвэл хүмүүс хоорондоо хэр адилхан байдаг вэ? Хүмүүсийн ДНХ-гийн 99.5% нь хоорондоо адилхан байдаг байна. Тэгвэл бид юугаараа бусдаас ялгардаг вэ? Энэ нь SNP буюу дан нуклеотидийн полиморфизмаараа ялгаатай байдаг гэсэн үг.